Well, congratulations on the victory. Pretty wild fight in there. A lot of crazy grappling and scrambles. So I guess how did the fight play out compared to the game plan and expectations? За ястай амар өрсөлдөөнтэй амар барилдаантай тулаан боллоо. Ер нь яг чиний төлөвснөөс тэгж төсөөс бас адилхан байсан уу? Ер нь юу гэж бодож байна? За сайн байцгаана уу? Үгүй ээ. Ингэж их барилдана гэж багт бодоагүй. Бүр би түүнийг дутуу гаргана. Тэ босоогоос зөвхөн юм гэж бодсон чинь эсрэгээр буруу үе надтай барилдлаа. Яасан да баяртай байна. That was not the game plan. Our game plan was to start the fight and just like finish him right away in the first round. But of course, he came out very wrestling heavy, so we are happy. We showed our wrestling game as well, and most importantly, we got the W. I mean, just watching Cody's last few fights, it seems like that he does that often. Like he wants to wrestle and wrestle very early. So, did that surprise you, or were you fully expecting him to kind of get in there and clinch up and make this very grappling heavy game? Ер нь Codyгийн тулаанууд дандаа тэгдэм байна. Ер нь бөхөр ер нь их барилддаг. Чи яг тэрэн дээр нь бас тэгж бодож байсан уу? Тэгээд яаж тулаанаа ингэж очсон бэ? Би ер нь барилдаа бараг тэгж амар барилдаж тооцоолоо тэ. Өөр л түүний барилдааныг хамгаалсан ялчлаа. I wasn't really expecting to like wrestle for 15 minutes, but that's how the fight played out, and it is what it is. We got the W this way. It seems like there's a lot of weird punches at the end of rounds 2 and 3. I guess what was going on in there? Could you just not hear the bell or something in there? 2 муу 3 дахь раунд дуусахад бас цохилцол юм цохилцсон шидсэн байна. Ер нь яг тэгэхэд юу бодож байсан бэ? Юу рингас юу сонсоогүй юу гинэ? Яа одоо яг гой цохилцсон дээр гэж бодсон. Наас эсрэгээрээ дахиад барилдаа. I just felt like I just want to get one good hit in, as the fight game. And I guess what do you want moving forward for your career? Because while Cody's lost a few in a row, he's fought pretty much everyone in the division, including the current champion and a lot of the guys that have fought for the title. So I guess where do you think this one places you in the division? Чи одоо ирээдүйдээ ер нь өөрийгөө хаана байна гэж бодож байна. Одоо чиний өрсөлдөгч Cody чи ер нь бол энэ division дээр хүн болгонтэй тулцсан байна. Чи тиймээс одоо энэ тамирчдыг ялсан байна. Тэгэхээр одоо өөрийгөө одоо яг одоо энэ division дээр хаана үзэж байгаа вэ? Би илүү том зүйл үзэж байна. Илүү том амжилтыг бас харж байна. Тийм учраас би илүү сайжрахын тулд илүү том баг дээр бэлтгэл хийж илүү сайжрах хэрэгтэй. Юу ч амьдралаас үлдсэн царай хаз хөдөлж явах юм. Монгол орон одоо хүртэл хөдөлж амьдарч байгаа. Хөдөлжтийнхаа үйл явдлыг хамгаалахын тулд илүү хол. I come from a very nomadic culture. I still live that very nomadic lifestyle. I'm in the countryside, and I honestly look to improve my fighting game from here. It's all only upwards from here. I'm even open to exploring bigger camps, bigger teams in a worldwide stage, and constantly improving my skills and really showing the world what I'm made of. Were you able to watch the flyweight fight before you with Sumidarji and Jesus Aguilar? Because that was also a very exciting fight. Чи өмнөх яг танай дивизингийн өмнөх тулааныг үзсэн үү? Sumidarji тэгээд Aguilar нөхөртэй тэр тулааныг үзсэн үү? Тэрний талаар бас юу гэж бодож байна? Тэр бас амар барилдаантай бас үзүүлбэртэй байсан. Би түүнийг үзсэн те халаалт өөрөө би тэр өөрөө бол над шаман хасан. Yeah, I watched their fight in the back room while we were warming up. I think both of them are respectfully very easy fights for me. Easy fights. Look, I only ask because I'm not trying to make you pick a fight, but a lot of people online want to see you fight Sumidarji just because you are two of the taller, longer fighters in the division. They think that would be a very fun matchup. Би нэг тийм хор хотгомааргүй байна. Гэхдээ онлайнаар ер нь хүн болгон чааг Sumidarjiтэй ер нь толдохыг хүсэж харж байгаа юм байна. Яг та хоёр яг division дээр хамгийн өндөр тамирчид болохоор та хоёрыг хооронд нь толдвол сонирхолтой байна гэж онлайнаар фанууд ярьж байна. Надтай адилхан төв нэрт ягаад тэр Yeah, he says why not? Him and I have this a very Tibetan origin name. Why not? I'm down. Can I ask about your headwear? Малгайчид талаар жоох юм яриач. Тийм ээ, энэ малгай бол би миний үг хэцэгтэй Чингис хааны би Чингис хааны руудам. Миний үг дэд stand тулаанд үргэлж малгай онол малгай байх хэвээр те. Тийм учраас өөрсдөө гэсэн малгай тулаан маш ихтэй ард This is a Warriors hat.
I am very proud of my lineage. I'm a descendant of Genghis Khan, and this is what we wore throughout our history. Battle hat, battle warrior, and I'm going to continue to wear this and then show the world what our culture is about. Congratulations. Баяр хүргэе. You mentioned living out in the countryside. What has this fight week been like here in Las Vegas? How was it out there, going in the crowd? And would you like to fight overseas in the United States more often? Чи одоо нүүдэлчин Монгол байсан гэснээс одоо Лас Вегаст ирсэн чи сэтгэл санаа чи ямар байсан бэ? Тэгээ ирээдүйд ер нь Америкт тулдах санаатай байна уу? Ямар байна? Америк тэр гоё байна. Тэгээ энэ бол маш өндөр зарлагтай бас нэг л хөдөө шиг санагдаж байна да. Уул толгод нь өндөр, жижиг байшинтай, өөрөө л жоохон тийм өндөр болохоос яг л миний хөдөө өссөн орчин шиг уудам гоё санагдаж байна. He loves it here in Las Vegas, the mountains, the landscape, the not so many high rises of Las Vegas, and the ability to see the mountains. It reminds him of the countryside of where he grew up, and he'd love to fight in the future in Las Vegas. How do you plan on celebrating your victory tonight? За өнөөдрийн ялтаа яаж тэмдэглэж төлөвлөж байна? Би тэр галзуу уулган дээр сууж нэг жоохон хорилмоор байна. So we want to check out the roller coaster in the New York, and he wants to yell as he goes on the ride. Congrats on the win. It seemed like the arena had some issues with the lights during your fight. Did you notice at all while you were fighting? Тулаанд чи баяр хүргэе. Яг тоглож байхад чи жоохон энэ гэрэл мэрэл жоохон эвгүй жоохон пакталсан юм шиг байна. Тэрийг анзаарсан уу үгүй юу? Анзаарсан. Хоёр дахь үеэр ч үлээ гэрэл унтрахт нь надад илүү тухтай болж ирсэн. I noticed it. In the second round, when the light kind of went down, he's like, all right, I'm down for this. I can fight in the dark. Thank you, guys.